нэгдүгээр өдрийн Монгол Ардын намын бүлгээр засгийн газарт хүүхдийн мөнгийг хүүхэд бүрт олгоо гэдэг ийм чиглэлийг өгсөн. Тэгэхээр энэ засгийн газрын хуралдаанд хизээ орох төлөв байна бэ? За яг одоо нэг буцаагаад 100% хувьд олох боломж хөцөл байна уу? За хүүхдийн мөнгийг 100% олохын тулд төсөв тодтох шаардлагатай болно шүү дээ. Тий. Тэгэхээр яг одоо бол энэ асуудал эргэдэг байна. Боломж байгаа юу одоо? Боломж бол байгаа. Уг нь бол хязгаарлыг л 90%-ийг 9% насчихдаг шүү. Тийм ээ, яг энэ тавд бас сайн бодорой энэ төсвийг бол өргөн мэдүүлэхдээ 22 оны 9 сард өргөн мэдүүлсэн. За 9 сард нөхцөл байдал бол өөр байсан шүү дээ. Валютын нөөцний 2.4 тэрбум доллар руу орчихсон. Оны төгсгөл ихэд валютын нөөц 1.7 тэрбум доллар руу унах юм байна. Олон улсын валютын санд хандж одоо хөтөлбөрт орол яасын зэрэг иймэрхүү нөхцөл байдлуудтай байсан. А тэгээд тавд мэдж байгаа Эрдэнэ засгийн газар бас энэ уулуурхан бүтээгдэхүүний экспортыг ил тод болгох төлбөрийг одоо авдаг болох валютын нөөцөө нэмэгдүүлэх чиглэлээр нэлээд тийм амаргүй одоо олон хүний дургүйг чигэрсэн хатуу арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. Тэгээ үүний үр дүнд нөхцөл байдал өөр болсон. Тэ мэ валютын нөөц 3.4 тэрбум долларт хүрсэн. Нөгөө нэг бондуудыг бид нар бас цаг хугацаанд нь одоо бас дахин санхүүжүүлэх шиг амжилттай олуулсан зах зээл төр хийж чадсан. Зэрэг ийм нөхцөл байдал үүссэн учраас нөхцөл байдал тэгээ эдийн засгийн өсөлт чинь 4.8%-тай гарсан. Зэрэг эрэг нөхцөл байдал бүрдэлдэж эхэлсэн учраас энэ би боломжтой гэж хэлж байгаа шүү. Түүнээс биш бас монголчууд чинь бид нар дөхөнчлийнхээ хэрээр хөлөөж ижил явна шүү дээ. Тэгээ бүсээ чангалах газар бол тэгэл аль орлоготой хэсэг нь бүсээ чангалж явах шаардлагатай. Тэгээ тухайн үедээ 22 оны 9 сард тийм шийдвэр гаргаж ирсэн. А одоогийн нөхцөл байдлаас бол тэр нөхцөл байдлыг бас сансны бодход богинохон хугацаанд бол зас залруулж чадсан гэж үзэж байгаа.